Эй, what's up, Kairos? Welcome back. Шинэ бичлэгээр олж байгаа та таатай байна. Тэгээд өчигдрийнхөө тилтнэс та нар гарсан уу? Би л ер нь л өнөөдөр жингөө бол сонслоо. Тэгээд энэхүү дугаар дээр хэдүүлээ шинэхэн артистыг сонсох болно. Тэгээд Young MB гэдэг артист байгаа. Тэгээд хамт орцгоо. За. Тэгэхээр та нарыг харж байгаачлан Young MB гэдэг артистийн хэн гэдэг дууг хэдүүлээ сонсно. Тэгэд яг одоогоор 592 view-тэй. Тэгэд 52 like-тай, 1 dislike-тай. Суг нь болохоор 385,000 view-тай байна. UK. Subscribe-тай байна. Тэгэд clip-тэй дуу байна. Тэгэд энэ дуу beat-ийн хувьд болохоор лиценстэй beat гэх юм а, тэ. Тэм бит байна. Тэгээд микс мастер дээр нь Young MB өөрөө хийсэн байна. Клипийн болохоор дөлгөн гэж ам шиг юм тийм. Дөлгөн MRN гэдэг хүн хийсэн. Тэгээд темирхүү бүрэлдэхүүнтэй болсон дуу байна. Тэгээд YouTube-д л сонсөө. Шинэ артист. Ер нь шинчүүл гэх юм чааш. Одоо шинэ хүмүүсд юу гэж байна? Сонсөө. Хөө гэдэг тоо юм биш. Кинэн илүү шаачин нилээд үгий гаруудаад. Йоги би шаачин да уух тасаа матуудаа. Матуудаа бүгдээрээ дүнзээрээ хушаач илтайгаа. Дэлхээр их биш үдүрээр их тусан мэтээ сайжирч байгаа. Хамаг хүү бүгдийг нь нэн. Бутлаа гаруудын тэнэсэн чи. Гарцаг хүү миний донол бүгдээрээ лиши. Сагадай биш уоу. Shut the hell up with bitches, whoa. You be the king bitches, ah. DJ was the king of Dingy, whoa. Got up in the king of Dingy, ha. Ha. In Boston, good chicken. Ha. Screw. You be city bitches. Bitches. Ha. Brr. Rookie of the year. Ha. Cash, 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 cash. Хамаа би үүнийг хийхэд дүрсэн. Харин гэж энэ үү айнаас зүрсэн. Гэж надад загааг өөрөө би суусан. Дугаараа би чинь бодон би цусан. Микрофоны барьсан байвал амаараа бусдыг багаар зурдан. Саалган болон садад юм шиг хашид банкер галт зурдан. Энэ бол чинхэн дэв бачин. Үсэн гацан амаар чин. Миний дуну шатаа чин. Ухаан зэдэ. Нүгүй юу сай. Ухаан зэдэ тустаа чин. Юшу тигээ тусаа чин. Ухаан зэдэ асаа чин. Амаар чин. Миний дуну сай цамаг бас тэ шатач яг зэрэг тусач юм шиг тэгээд тусач юм шиг зөв асаач юм болч их гэв ач аа та чи рэпер та хэр чи зүрхэн дэлхийд ярьч if you wanna give me i will shit on your talk out дэр чин толгой та чи рэпер та хэр чи зүрхэн дэлхийд ярьч нөх чи надад салахгүй байна ирээд авчул яасан бэ чи чин look of the year гэдэг чи би байна ха ирээд үлдэх гэдэг чи бас би байна за ха I'm a king of the generation that been ha тусч аа 140 а 1 арай л бойнохай та. Гэтэ энэ дуун дээр бол яг үндэ хэлэхэд бол а жоохон битэндээ чирэгдсэн үгүй юу. Өөрөө дуу сонсч үзье та. Өдөөс руу нараад. За энэ 20 тэгээ энийхэн дараа 6 сарын өмнө цэцгэсэн 345 вифтэй дахиад бас нэг 140 айгу богинохан юмнууд хийд юм байна та. Энэ бас лиценстэй бит байна. Тэгээ микс мастер бол өөрөө л хийчтэй юм. Гэтэ яг чанартай биш байна микс мастер нь. Яг сонсоо. Саний гол яг үнэ хэлэхэд бол нэг наалтсан юм юуч байсангүй. На not enough. Эхэлж байгаа хүмүүс эхэлж байгаа гэхэдч нэг сурт саалцсан гоо. You know how to hear нама бол өнөндө хойрохгүй ямар ч новшин үе байсан хипхоп хийхэд би байхгүй fuckerна хөлөрө хүртэл нама хорсонгүй зай цашаа гогновшин хэл хөшөн бойлоо штэ
Бүлгін би дуудан, нөхний чин дуудан, чадахгүй муудан, нүгэрэй буудан, бүгдэрэй хуудан, дихэнг нь муу юм, айрн би цугусал зоо юм. Хип-хоп хийж би тултаалтан тий, тултаа мөн дуудахгүй эзэн сон би, чадахгүй хэмээд дандуурах үе, үеийн гал чалаа би чаншаана тий. Ясан гахатай нүү, танихгүй пистла шагатай хаа, өөрийнхөө өөхөр залуу минь бусад түмэсээс алдаа хайхаа. Хоёрын хоорон байгаа. Алдаа хаа тэргээд нэг юм сүүлийн үгэн нэг юм нэг л арахгүй байгаадах юм. Өөрийнхөө өөхөр залуу минь бусад түмэсээс алдаа хайхаа. Хоёрын хоорон байгаа яхамтай хөвгшөн цаашаага зайлаа. Йонг би дүнгүй чиглэж цаашаа бол үсэх юм зөндөө байгаа. Нэг юм хэлгөө хөвгшөн гिचиж ин дэмэр нүдэ явуулна. Гуугаа дисмар шисаг би дуусаа зурга даруулв. Түүнийг над дээр ирэхэд тарж байгаагүй зүйлийг харуулв. Хөвгшөө тайм бай түүний ундага юунда харуулв. Cause I say which I'm my average coming your host my this is a bearish I know be hard and good day oh most the hearts go jog me too give me as be nama be do urus be bara go shinix it no like bol hultendo shad im obin namag chi orolto tamad im bi ja gungiin nilon shasar zalkhla ged baisan ерөөсөө нэг нэг тийм гоё юм олж харахгүй байна. Яг үнэхээр Rookie of the Year гэсэн цомог гаргасан юм шиг байна те. За за. Өөр дуугийн сонсхойг хүсвэл эсвэл хайрын ч юм уу тиймэрхүү хөнгөн дуунууд байгаа юм шиг байна. Саяны Барсаас нь сонсоход бол тэрийг сонсхойг эсвэл Discursion-ээс Young MB-ийн дуунуудыг сонсоод тэгээд сэтгэлдээ танарт орно бичнэ тест те. Мойл могийн хэлээ сайн байвал сайн хэлээ сайн муу талыг нь танаар тэгээд бичлээ ш тэр шигээ тэгээд бичээрэй. Тэгээд надаа болохоор ямар санагдаж байна вэ гэхээр яг уу нөгөө NC-ийн хэлдэг шиг зэвэр эпрууд гарч ирэхдээ угаасаа юу эхэлдэг гэдэг нэг хэлсэн ш тэм. Тэр шиг яг уу тэгж эхэлж болно л доо. Гэхдээ надаа болохоор яг дөнгөж эхэлж байгаа эпрууд яаж гарч ирвэл гоё байдаг вэ гэхээр ямар нэгэн сэдвийг барьж аваад тэгээд тэрийгээ өөрийнхөө өнцгөөр гоё тайлбарлахын цаашаа яг өөрийнхөө өнцгийг ямар нэгэн нэг юм сэдвийг барьж аваад тэгээд өөрийнхөө өнцгийг тэн дээр ингэж өөрийгөө танилцуулах маягаар ингэж одоо дуунуудаа хийвэл хүмүүст илүү зүгээр юм шиг санагддаг. Тэгэхгүй нөгөө дөнгөж гарч ирж байгаа рэпрүүд яг ийм оновчгүй баахан панчлайнтай яг хэнд зориулагдсан үг яваад байгаа яг хэн рүү ингээд үсчээд байгаа хэн рүү явах гээд байгаа та нар бүгдээрээ хот би Estonere Forest of Underground гэсэн та нар наваг сонсох хэрэгтэй Estonere өндсчин жинк real hip hop байна Estonere Forest of Fofo гэдэг яг үүндээ яг тэгж үнэхээр skill чин god биш л бол тэгж эхлэх бол яг миний хувьд бол үнэхээр дэмий санагддаг ямар нэгэн сэдвийг барьж аваад тэгээд тэрнийгээ өөрийнхөө өнцгөөр тайлбарлаад өөрийнхөө өнцгийг би бол ийм юм аа ерөөхдөө интрого гэсэн үг шүү дээ тийм нэг сэдв дээр өөрийгөө танилцуулна гэсэн үг шүү дээ ямар сэдв байж болно шүү дээ тийм яг тиймэрхүү байдлаар эхлүүл зүгээр юм болов уу гэж боддог. Тэгэхгүй яг ингээд надад болохоор яг ингээд дөнгөж гарч ирж байгаа Монголд гарч ирж байгаа ингээд рэпрүүд залуу хүмүүсийг харангууд ингээд амар өсчээд байдаг хүн болгоно л өсчээд байдаг та нар бүгдээрээ худ би рил гэдэг ингээд амар өсчээд байгаа нь I'm corny man fucking уулаг санагддаг. Тэгээд Young MB-ийн хувьд бол ерөнхийдөө сая би яг тийм хоёр дуугийн сонссон байж магадгүй. Та нар хүсвэл босоо дуугийн сонсох боломжтой. Тэгээд description сектор угаасаа байгаа SoundCloud-ийн хаягч гэсэн би ерөнхийдөө яачна. Линкэнд байршуулчихсан. Тэгээд яг миний сонссон хоёр саяны хоёр дуун дээр бол жоохон оновчгүй байла. Ер нь бол сэдвэч онсонгүй яг юу хэлэх гээд байгааг нь ерөөсөй ойлгосонгүй. Тэгэд надад болохоор яг нэг хэлэх гээд байгаа санаа гарч ирж байгаа рэпрүүд юу хэлэх гээд байгаагаа ингээд нэг юм тодорхой байвал зүгээр юм шиг санагддаг. Тэгэхгүй болохоор ингээд нэг юм оновчгүй баахан юмнууд яваад хахаар чам fucking ялчгүй корны байдгаа. Тэгэд яа. Тэгэд иймэрхүү байла. Тэгэд Young MB-г сонсхой өсвөл description хэсгээс та нар мэдээлэл өдрүүн линк рүү н ороо та нар өөрсдийнхөө сан сэтгэлдлүүдийн дууныхан доор бичнэ үстэй. Тэгэд надад бол яг одоогоор л not enough яг хангалттай биш байла хоёр дуу сонсоод бол тий. Тэгэд иймэрхүү сэтгэлдлүүд төрлөө. Тэгэд
та бас сэтгэлдүүдээ миний бичлэгэнд ор хуваалцсан нэз. Young Inver ороод бас хуваалцсан нэз. Тэгээд. Окей. Peace.